Сайн байна уу? Манай 15 дахь дугаар эхэлж байна. Тэгээд энэ хичээлээр болохоор flat fill гэдэг нэртэй тийм алгоритмын талаар үзье. Тэгээд энэ их сонирхолтой миний бас хамгийн дуртай алгоритмуудын нэг. Тэгээд энэ алгоритмаа заахдаа хэдүүлээ бодлого дээр жишээ аваад тэгээд энэ бодлогыг яаж бодох гэдэг талаар үзэнгээ оръё. HackerRank дээр ийм нэртэй бодлого байна. Connected cells in a grid гэдэг дунд төвшний тэгний 50 оноотой бодлого баг шиг байна. За бодлоготойгоо эхлээд танилцъя. За matrix байгаа гэж байна. Тэгээд matrix дотор matrix гэдэг нь болохоор хоёр хэмжээстэй ийм array гэсэн үг. Одоо иймэрхүү мөрүүдтэй ийм багнуудтай. За тэгээд энэ matrix дотор нь юу байх вэ гэхээр тэг нэг гэсэн утгууд байх юм байна. За энд болохоор хоёр ийм нүдийг cell-ыг холбоотой гэж үзэх талаар ярьж байна. Ямар үед холбоотой гэж үзэх вэ гэхээр уртаашаа баруун зүүн тишээгээ дээшээ доошоо тэгээд диагоналын дагуу зэрэгэлдээ нэгүүд байх юм бол тэр хоёр нэгийг хоорондоо холбоотой гэж үзэх юм гинэ. In the following grid all cells marked X. Энэ дараагийн матрix дээр болохоор X-ээр тэмдэглэгдсэн бүх нүднүүд нь Y-тай холбоотой гэдгийг харуулж байгаа юм байна. За тэгээд нэг болон түүнээс дээш нүднүүд хоорондоо холбоогтой байх юм бол тэрийг region одоо юу гэдэг тийм холбоотой одоо бүс гэх юм уу тийм юм гэж үзнэ гэж байна. За одоо болохоор манай бодлого эндээс хэлж явах шиг байна. N-ийг харьцах n хэмжээтэй матрix өгдөнө гэж байна. N нь мөрийнхэн тоон, M нь багныхан тоон. Бидний олох ёстой юм болохоор энэ матрix дотроос хамгийн том талбайтай тэр бүсийн доторх нүднүүдийн тоог нь олох юм байна. За жишээ нь энд болохоор 3-ыг харьцах 3 матрix өгөгдсөн байна. Тэгэн гот энэ 3 шиг нэг бол гурлаа хоорондоо холбоотой те. Тэгэхээр энэ нэг холбоотой бүс байна. Доор нэг шиг элементтэй нүдтэй нэг ийм бүс байна. Тэгэхээр 3 1 гэх тэгэхээр энд 3-ыг буцаах юм шиг байна. За ингээд бодлого нь юм тооных нь өгдөх нь хязгаар нь мөр багныхын тоон 10-аас итэхгүй юм шиг байна. За жишээ оролт нь болохоор мөрийнхэн тооног өгдөнө, багныхын тооног өгдөнө. Тэгээд матрицаа унших юм шиг байна. За одоо энэ зориулаад хэдүүлээ код бичиж. Space энтрийг бол та нар одоо мэддэг болсон баг. Энэ одоо ховсгочоо хэдүүлээ энэ дээр юуныхын гадна зарлалчээ. Matrix 10-аас итэхгүй гэсэн юм чинь 10-тай matrix зохиод болох бах. Энэ дээр зарлахаар яадаг вэ гэхээр энийг болохоор global variables гэдэг байгаа. Global variables. Тэгэхээр функц болгон дотроос хандаад уншаад иж болдог. За ихэд оролттой уншия те. За хэдүүлээ read input жоох modular байдалтай кодо бичих гээд үзье. За оролт уншдаг read input нэг function зарлалчээ. Эхлээд мөрийн тоогоо уншина, дараа нь багны тоогоо уншина, дараа нь биднэрт хоёр ширхэг for loop хэрэгтэй болно те. Мөрөөрөө давтаад дараа нь багнаараа давтахад m хүртэл давтана. Тэгээд матрix болгонлогоо ij-гээ нөгөө 1-0 гэсэн тоонод уншиж. За ингээд манай гараас унших юм бол дууссан. Тэгээд ерөнхийдөө global variable руу манай оролтоо ангал уншиж байгаа. За дараагийн юм болохоор яах вэ гэхээр бидний үзэх гээд байгаа алгоритмын нэр болохоор flat
fill гэдэг алгоритм байгаа. Энэ нь юуг ашигладаг вэ гэхээр бидний өмнө үзсэн нөгөө нэг recursive гэдэг санааг ашигладаг. За эхлээд бид нар юу хийх хэрэгтэй вэ гэхээр энийг copy paste хийгээд аваад ирье. Матрицаараа давтаад хэрвээ матрицын маань утга 1 буюу одоо нөгөө нэг бидний олох гээд байгаа одоо жишээ нь энэ жишээ оролтын хувьд болохоор бид нар энэ нэгүүдийн хувьд одоо ингээ холбоотой нэгүүдийн хувьд ямар region нь хамгийн олон нэгүүдээс тогтож байгааг олох гээд байгаа шүү дээ. За биднэрт result гэдэг юм хадгалж байна. Бидний хариу гэсэн үг. За тэгээд утга өгчөж болох бах. Тэгээд хамгийн ихийг олох гэж байгаа юм чинь тгээс эхлүүлээд дэшээ явуулж болох юм чинь. Тэгээд бодолтой дууссны дараа хариултаа result-а хэвлчихнэ. За хэрвээ matrix IG энэ одоо чинь үнэн бол 1 гэдэг чинь үнэн гэсэн үг шүү дээ. Үнэн болвол хэдүүдээ юу их вэхээр эндээс flat fill гэдэг алгоритм дуудъя. За энийг томорчдөг гэж байна. За энэ ч гэдэг. За flat fill-ээ яаж дуудах вэ гэдэг чинь юу вэ? I j-дгээр байр өгчээ. Flat fill руу юу гэж хэлээд байгаа вэ гэхээр бид нар ij-г шалгасан чинь энэ ij гэдэг нүдэн дээр i дугаар мөрийн j дугаар багны элемент 1 байсан шүү гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй. Тэгээд бид нар энэ юу буцаах хэрэгтэй вэ гэхээр эндээс эхэлсэн энэ нэгүүд бие биентэйгээ холбоотой ерөн хэдэн элемент үүсгэж чадж байгаа гэдгийг бид нар олоод тэгээд хэрвээ энэ region байгаа нэгүүдийн тоон result-аас их байх юм бол бид нар result-та local result-та өгч байна. Бид нар ихийг олох гээд байгаа шүү дээ. За одоо бид нар юу хийх ёстой вэ гэхээр энэ flat fill гэдэг энэ алгоритм бичих хэрэгтэй. Int төрлийн утга буцаадаг байх хэрэгтэй болно тий. Flat fill int I int j. За одоо болохоор юу хийх вэ гэхээр тоолоод юу тоолох гэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө энэ ij-с хийсэн энэ матриксын нэгүүд ер нь хэдэн ширхэг байгааг тоолох гэдэг. Тэрийг утсаана. За энд нэг хэрэгтэй нэг санаа байдаг. Тэр нь юу вэ гэхээр dx 6 гэдэг чинь 8 талтай байд юм шиг байна тий. Биднэрт ийм хэрэг болно. Ягаад гэхээр ij гэдэг бид нар мөрийн i дугаар мөрийн j дугаар баган дээр байж их юм бол бид нар энэ бодлогын дагуу болохоор баруун зүүн дээд доод диагоналын дагуу элементүүдийг шалгадаг байх хэрэгтэй тий. Тэгэхээр иймэрхүү байдлаар биччихээр код их амархан, цэвэрхэн бас бага бичиглэлтэй болдог. За эхлээд чи dy гэдэг чинь би багны тэмдэглэл гээд байгаа. 1 хасах 1 хасах 1 тэг гэх юм болвол энэ нүгээр одоо жишээ нь эднийг энэ тоонуудыг яах гэдэг вэ гэхээр ij дээрээ нэмэх гэдэг байгаа. Тэгэх юм бол нэмэх болгонд эргэн тойронд байгаа элементүүд маань гарч ирж явах хэрэгтэй. За тэгэхээр энд болохоор баруун зүүн дээд доодох индексүүдийн ялгааг нь тэмдэглэлчлээ. За одоо болохоор диагоналын дөрвөө бид нэр тэмдэглэх хэрэгтэй. Диагоналын дөрвөө тэмдэглэхдээ хасах 1 дараа нь 1 байх юм шиг байна. Тэгээд диагоналын хувьд болохоор хасах 1 нөгөөх нь болохоор бас хасах 1. За иймэрхүү байдлаар
чи юм бол бараг л зөв юм шиг хэрвээ алдаа гаргах чаг бол бас алдаа гаргасан байж болзошгүй. За count болохоор нэгээс эхэлж болох юм шиг байна. Хэдүүлээ яагаад тэгэхээр flat fill руу дуудах болгондоо matrix нь нэг үед л дуудаж байгаа шүү дээ. Тэгэнгუутаа matrix руугаа орж ирэхдээ энэ ij-ийн утгыг хэд болгох вэ? 2 болгоод өөрчилжээ. Тэгэнгуутаа хэд удаад автах вэ гэхээр 8 удаад автна. I гэдгийг хэрэгэлсэн шүү дээ. X-ээр тавьчихъя. X 8 хүртэл давтаад new I нэмэх нь dx энэ x гэдэг их жоохон буруу variable байна. Яг тэгэхээр dx гэдэг өчтөж болохоор толгой. За одоо энд юу гэдэг нь вэ гэхээр бид нэр ij гэдэг энэ матрицын нэг элементийн хувьд ярьж байгаа шүү дээ. 8 давтаад нөгөө нэг баруун зүүн дээд тоод 4 диагоналын дагуу байгаа элементүүдийнхаа координатуудыг үүсгэж байгаа байхгүй. Энэ new I, new j гэдэг нь болохоор тэр 8 координатууд гараад ирэх юм. За тэгвэл ямар нөхцөл байгаа вэ гэхээр энэ координатууд чинь одоо жишээ нь бид нэр энэ матрицын ирмэг дээр байж их юм бол матрицаас гараа явцсан байж магадгүй шүү дээ, хасах хэтэр болоод. Тийм болохоор энийг бодцоод хэдүүлээ энэ утгууд маань матриц дотроо байна уу гэдгийг шалгах хэрэгтэй. New I гэдэг чинь мөрийн дагуу шүү дээ. Тэгэхээр n-с баг гэсэн мөртөө тгээс их тоох хэрэгтэй. Тэгээд багнаас шалгана. New j and new j m-с баг байх хэрэгтэй тийм. Тэрийг санах хэрэгтэй. За энд их буюу тэнцүү гэдэг дээр дутуу бичиж. За хэрвээ энэ жишээ нь юу гэж бодъё л доо тийм. Матриц дотроо байна. Хэрвээ матриц дотроо байх юм бол яах ёстой вэ гэхээр энэ матрицын маань энэ шинэ нүд new I, new j matrix I, matrix j энэ нүд маань нэг байна уу гэдгийг шалгана. Хэрвээ нэг байх юм бол бид нар энэ flat fill маань recursive function гэдэг байгаа шүү дээ. Цаашаа дуудчихна. Тэгээд цаашаа дуудаад тэр нүднүүд рүүгээ очиж яваад байна. Тэгээд очих болгондоо бид нар яах вэ гэхээр нөгөө нэг count-ийн тоонуудыг олоод байна гэсэн үг. За дутуу юм дээр орхичих бол миний бодлоор энэ бодлого бол ингээл болцсон байх хэвээр. За хэдүүлээ ажилуулад ямар нэгэн алдаа малдаа дутуу мото орхисон юм байна уу харъя те. Эсвэл зөв хариу гаргаж ийн үү ч юм уу. За жишээ оролтоо авчи. За тэгээд энэ кодыг ажилуулад үзье. Ажиллах нь compiled чинь. За exited segmentation fault гэж авч байна те. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нэр array-гийн байхгүй индекс руу хандаад байна гэсэн үг. За тэгэхээр тиймэрхүү юм хаана болж магадгүй гэдгийг харъя. За оролтоо уншина. Оролтоо унших маань nm I-аас n хүртэл j-с m хүртэл ij болгоныг уншицсан. Энэ бол миний бодлоор зөв бах. За дараа нь болохоор result I n хүртэл тавьсан, j m хүртэл тавьсан, matrix ij нэг болвол ij-ээр flat fill гэдгээ дуудаад ij-гээ өгөөд утгаа бодоод гаргаад ирсэн. Result-аас их байна уу? Энэ бол асуудалгүй бах. За одоо энэ дотор асуудал байна уу гэдгийг харъя. Flat fill int ij count k8 хүртэл тавьсан. Энэ дотор элементүүд 8 хүрч байна уу? Tx8 0 4 8 энэ бол 8 элемент байж байна. Манай юуны хэмжээ бол 10 шүү дээ. Тэгэхээр энэ дээр 10 гэж зарлцсан. Энэ асуудалгүй бах.
new I энэ I гэдэг дээрээ dx k гөгцөн k-га нэмэгдүүлээд байгаа. J дээр нэмэх нь dy k new j үсгсэн. New I маань n-с бага байна уу гэдгийг шалгасан. New j n-с бага байна уу гэдгийг шалгасан. Надаа энэ код ер нь зөв л харагдаад байх юм. За очихраа. 4 ямар хөө матриц вэ? 1 0 За гараараа очиж адилхан гарч байна тий. Sin n sin m g дот За энд юу хийж болох вэ гэхээр хэдүүлээ жоох юм хэвлээд үзье. Хэдүүлээ энэ ij-үүд ерөнхийдөө юу болоод хаана юу дуудагдаад байна гэдгийг харъя. Одоо ингээд хэдүүлээ алдаа гаргацсан юм чинь ерөнхийдөө хаана яагаад алдаа гарсан бэ гэдгийг бодож олох хэрэгтэй болж штэ. Тэгэхээр ерөнхийдөө надаа нэг амархан арга нь бол энэ дуудаж байгаа хамгийн алдаатай байж магадгүй функцүүдээ ажилуулангаа жоохон нэмэлт мэдээллүүд хэвлжүүл зүгээр. За одоо харж байна. 0001 00 гээд энэ recursive маань ерөнхийдөө зогсохгүй байх шиг байна. Ойлгосон. Би алдаагаа олчих шиг боллоо. Энэ 2 гэж одоо чинь бид энэ яагаад энэ matrix ij-г 2 гэж тэмдэглэсэн бэ гэхээр манай өгөгдсөн матрix болохоор 0-1-үүдээс тогтсон матрix байгаа шүү дээ. Тэгээд би очсон матрицынхаа 2-ыг болохоор энэ элемент дээр бид нэр очсон шүү гэдэг утгаар тэмдэглэх гээд байсан байхгүй юу? Тэр нь бол миний бодлоор зөв. Хамгийн гол нь бид нар энд f бичгтээ ингэ бичсэн шүү дээ. Тэгэнгүүт энэ дотор болохоор энэ 1 байсан ч үнэн 2 байсан ч үнэн гардаг. Яагаад тэгэхээр тэг болон хасах тоонууд дээр л if худлаа гардаг. Тэрнээс биш 1 2 дээр үнэн гардаг. Тийм болохоор бид нэр заавал энд нэг л үед явъя шүү гэдгийг бичих хэрэгтэй одоо. За одоо зөв гарч ийн тий 000 ямар индексүүд рүү орсон. Тэгээд 55 гарсан гэдэг ч юм уу тий. За тэгээд энэ шиагуутай хасчих. За одоо энэ бодлогоо явуулаад бусад тестэн дээр ажиллах нь гэдгийг харъя. За 2 жишээ тестийг бол давж байна. За ингээд бодолт бол давчлаа тий. За та нар энэ бодлогыг хараад хэрвээ ойлгохгүй байх юм бол энэ кодыг дөөрэж бичээд тэгээд энэ flood fill гэдэг дээрээ энэ матрицаа тэр чигээр хэвлээд тэгээд энэ жишээ оролтон дээр ерөнхийдөө энэ элементүүд чи юу болоод байна вэ гэдгийг жоох ажиглаад үзээрэй. Тэгээд бүр ойлгохдохгүй байх юм бол видеон дээр юм уу Facebook дээр комент хийжээрэй. Тэгээд би нэмэлт тайлбар хийх гэдэг. За анхаарал хандуулсанд баярлалаа.